Зэг Италийн мафта зэрэг оршин байсанга Английн якуза нарын тухай киноны 2 дугаар бүлгийг та бүхэндээ төрсний гэрчлэгээг уншиж байгаа юм шиг ярээд үгүй юу таалан сууж тухлан соёрхоор мэдээ суугаа дэмжиж энэ данс руу сүгдэй цайны мөнгө ч юм уу кофений мөнгө явуулаарай. Энэ удаагийн дугаарын хамгийн хөөрх өхнөр над руу донаа дэлгэсэн мөнх маман тодорлоо. Ахын Facebook Insta руу ч нурч чадсангүй гэхдээ нэх алдаагүй байхаа гэж найдаж байна. Улам хөөрхөн болж цагаан сараар олон хүнд үнсүүлэрэ гэж хэлмээр байна. За 2 дугаар бүлгийн 1 дугаар аль. Эхний анги дээр болж өнгөрсөн үйл явдлаас хойш 2 жил өнгөрчээ. Эйдагийн нөхөр хувьсгал залуу хүнд өвчнээ улмаас нас орсон байна. Хатам дүүгийн оршуулган дээр хідэн үг хэлчихэд Эйдатай амжилтхан яриа өрнүүл. Ахын дүү одоо гэртээ эргэж ирээ. Гэр бүлийн бизнесээ бид өргөжүүлэх гэж байгаа. Тиймээс чиний овгийн ихний үсэг энэ Лондонд чамд их аюул дагуулж мэднэ. Төрсөн хоттоо ах дүү нартайгаа хамт амьдрий. Гэхдээ Эйда нэг тоосгүй. Ураг төрлийн хоолн дээр уул усны ойрон дээр гээд нийслэл Улаанбаатар та тэрэлж уулынхоо хөвөнд ариун сайхан бие алтан шар нарандаа ээж хөвтөх нилээд хэцүү шийдвэрийг гаргаадаг гэж яах. Дүүгийнхээ гашуудлыг хуваалцаж бааранд сууж ганц хоёр тагш гашуун нясуун юм хүртэх санаатай ирсэн чинь өнөөхийн дэлб шаачсан байна. Поли дотгош ороод гарч ирэхдээ оовжгоных нь үсэнд хүртэл улаан байдаг Ирландын армийн модон жихэрнүүд үүнийг хийжээ гэж хэлнэ. Нэлээд хугацаа өнгөрсний дараа Томи хар арслан гих нэртэй хороолт байрлах нэг бааранд орж ирнэ. Ганц ундаг виски тогтоогоо зогсож байтал нэг мангар утсан гаднаас орж ирсэн Пики Блайндерсас хүмүс байна уу гэж асуув. Томи жараас нь дагаад алхаж байтал бацаан түүнийг өрхөнд оруулна. Хувцсыг нь тайл зевсгийг нь хурааж аваад Ирландын армийнхантай уулзалтанд оруулдаг. Миний папыг яасан гэж дэлбэлж байгаа Пэт Канут вэ? Английн хаан Ирландчуудад найрамдал зарлаж байхад эннийх нь хариу та нар дайн зарлаад байгаа юм уу тэнгүүдээ гэж асуув. Ямар ч мэдрэмжгүй Ирландчууд хариуд нь буус хэлмээрээс үрдүүлж эхэлгээд төрүний бацаан чиний хүүхэд юм шүү дээ. Их удаан гүдэг юм билэ. Заримдаа амьдралд хурдан гүйх тохиолдол нэг биш удаа гарч ирдэг тийм биз дээ. Гисэн яраагаар цэцэн тэнэг хоёр нэг төвшөнд очиж хэлэлцээртээ орцгоо. Яг юуны талаар тохиролцоонд хурж байгааг бидэнд энэ удаа харуулахгүй. Өмнөх ангид инспектор Честер Кэмпбелтэй хамтарч ажиллаад байсан цагдаагийн дараа энэ удаад манай сарвчнда бритиктэй залуусын талд орж ирсэн юм байна. Мэдээж мөнгний төлөө л дөө. А тэгээд нөгөө хөвшин гүлкас чинь хотод эргэж иж байгаа шүү гэж Честер Кэмплиг түнд сануулт. Томи гэр бүлийн хурал зарлаж бизнесээ өмнө зүгт өргөжүүлэх талаар ярилцсан. Гэвч түүнийг ихэнх нь дэмждэггүй. Тэгэхээр нь би танараас асуугаагүй. Зүгээр л сануулж байна. Бид нар хамтдаа байсан цаг тэнэс яах хэрэггүй. Тиймээс тайвширцгаа. Томигийн төлөвлөгөө бол еврей болон италчууд жил хагасын хугацаанд хоорондоо дайтаж байгаа. Еврейчүүдд холбоотон харин бидэнд тэдний газар нутаг хэрэгтэй. Яг юу хүсэж байгаагаа Альфи Соломонст нүүрэн дээр нь шууд хэлж түүнд бараг л атгалцгийн аргагүй санаал тавина. Томи хамгийн гол нь хотоорнд 8 хийж өөрийн компани нэг салбарыг Лондонд байгуулах гэж эрмэлзээд байгаа юм. Ингэж хадвал тэр бүх хууль бус бизнесээ хүний нүдэнд өртгөөргүй өнгөлөн далдал чадна гэсэн. Хувиараа үзэж харддаг гар хөлөндөө өвдөстэй хэдэн хүүхнүүдийн нууц цуглаан дээр Поли Грей орж ир. Тэр өөрийн хүү болон охиноо хайж болохыг маш ихээр хүсдэг. Үүр жаахан байхад нь түүний хүүхдүүдийг цагдаандар хүчээр аваад явчихсан гэсэн. Ахトゥ 3 Лондон руу хүлгийн жолоо залсан хойгур Поли Грей сэтгэл гутралаа вискигээр засаад сууч байна. Жонни ихнэр Поли дээр ирснэ. Би чамайг өчигдөр үзэж хардаг хүүхнүүд дээр очисныг мэднэ. Тэд нар чинь хүмүүсийн сонсохыг хүссэн зүйлийг л ярьж амдэрлаа залгуулдаг хүмүүс. Итгээд байх. Ямар ч хэрэг байхгүй шүү дээ. Гэтэл генет гөгшин хүүхний өвчин хөдөлж хин нэгэнд хилсэн байгаад үзээрэй. Ураа тайчхан шүү гэж сануулна. Энэ хооронд ахトゥ 3 италчуудын хяналтанд байдаг бар ч юм уу, юу ч юм дэ, пицца, пап ч юм уу, ресторан ч юм уу, ямар ч байсан дуулт бүжиглээд тэгснэ хоол идээд идэх газар байхгүй. Тийш нөчт юм. Италчуудын боосыг Сабини гэдэг. Еврейчүүдийн боосыг Саламос гэдэг. За манай 3-1 шил юм захиалж аваад яг хундаглах. Тэр торхон акшинд Итали гомингийн нэртэй нэг нохон гөлөг ирсэнэ. Би та нарыг эндээс гарахыг хүсч байна гэд жинхэнэ буруу хүмүүстэйгээ буруу үг хэлж хилээ хазаадс нэмэргүй байдалд ордог. Нийтийг хамарсан зодон болж түүнийг буун дуугаар намжаадаг. Томи хэлэхдээ бид энд шин найзуудтай болох гэж ирсэн болохоос дайсан хайж ирээгүй. Хэрвээ бидэнтэй уулзахыг хүсвэл хаанаас хайж болохоо та нар мэднэ гэд гараад явдаг.
Кэмпбелл Уинстон Черчилл дээр ирж даалгавар биелүүлэх хүнээ бэлдэх ажилдаа зөвшөөрөл авахаар ирсэн байна. Тэр хүн Томас Шелби бөгөөд түүгээр хамаг бохир ажилдаа хийлгэж эцэст нь дүүжлэх төлөвлөгөөтэй байгаа юмсанч. Бирмингем дэргэж ирсэн Томи Лизиг өрөөндөө дуудана. Харин тэр хоёрыг ажлынх нь өрөөнд ярилцах хэрэгтэй байна гэсэн захиа хүлээж байна. Тэр захиаг хэн бичсэн бэ гэхээр Итали мафийн толгойлогч Сабини гэдэг нөхөр. Тэр одоохондоо манай ахт үсийн номер 1 дайсан. Лондонд ажилладаг ихэнх клуб, ресторан, букмекер түүний мэдээлд байдаг. Цагдаа нар нь ч гэсэн тэрний зүүн гутлынх нь улан дор дах шиг хадаатай байдаг болохоор Лондон хотын албан бус захирагч гэж ойлгож болно. Энэ өдрийн орой Сабинигийн залуучууд Томасыг гараж дотор нь амдаж байгаа бялб зодож орхино. Сабини түүнд чиний хамгийн сүүлд харсан царай чинь минийх байх болно гэд яг амигийн таслах гэж байтал инспектор Честер Кэмпбелл гинт гарч ирээд түүний амийг сэвүүлдэг. Хоёрдугаар анги. Томи улаан нялх цусан далай эмлэгт хүрэгдэж ирнэ. Арай гэж ухаан ороод байж байтал инспектор хурж ирээд би чамаг хүн асныг мэдэн. Үүнийг чинь гэрчлэх хүнч байгаа. Тиймээс надтай хамтарч ажиллахндаа миний хүү гэж шахаж эхлэн. Өмнөх анги дээр Томи хүн алханч алдсан л да. Тиймээс 100% түүний гарт орлоо гэсэн. Жаахан симхийг гарах төдий Томи эмлэгээс оргож хоёр туслахтаа надад яаралтай Лондон орох зав хэрэгтэй байна. Олоод ир гэд явуулдаг. Нэг туслах нь Томитой цуг Лондон руу хөдлөх бөгөөд тэр хоёр замдаа 4 хоногийг зарцуулна. Энэ хугацаанд манай гол баатар эгэтэй л хойд тэнгэртэй заларчлагүй амт тэмцэж өнгөрөн. Завь уучгаад Альфи Соломонстай уулзахаар гэрлөө нөрчдөг. Том Харди бол Альфи Соломонс буюу еврейчүүдийн босс. За энэ хөгшин нэр бол өөрийн гэсэн нарийн бовны зэгтээ хажуудаа бас дар садгалдаг том агуулгатай. Түүний хийдэг гол зүйлүүдийн нэг нь букмекер конторуудыг дээрэмдэх. Өөрөө ч ганц хоёр контортой. Ерөнхийдөө энэ хүн бол сонирхолтой бас зарим нэг талаараа хүндлэл хүлээвэр толгойлогч. Томас түүнд нийлж ажиллах санал тавьдаг бөгөөд чиний мөнгөний урсгалыг 50% нь морин тойруулгаас орж ирдэг биз дээ. Харин тэр их чинь Сабини хаачхад нилээн удаж байна. Энэ асуудлыг шийдэхэд би 100 гаруй шүгдээ хүртэл зевсгэлсэн залуучуудаа нааш явуул. Тэгээд бүх юм окей бол. Харин Соломос түүнийг эхлээд бараг л буудах гэж байснаа. За хамтарцгаая гэд гар байна. Эргэж ирээд Эйда зөвөрөж том байшин худалдаж авснаа хэлнэ. Гэхдээ дүүдээ нэг хайртаадаа би зүгээр л бэлэн мөнгө нь нилээд их болчихсон болохоор банкын татгалснаас үл хөдлөх болгоод авчих бол хүний нүдний хор орох нь арай бага юм байна гэж бодсон хэрэг. Сабини нэг цагдаатай уулзаж байна. Би Шелбигээд нутагнуудыг энэ хорвоогоос арчмаар байна гэхэд асуудалгүй бос бид нөхцөл байдлыг сайжруулах болно гэж хэлдэг. Харин Сабини сайжруулах болно гэдэг үгэн дээр маш их акцент өгч Шелби мөн нохоо цагдаа нарыг чигсэн жижигхэн мөнгөөрө худалдаад авчихч миний мөнгийг буцаагаад өг лал руу да гэж орил. Өнөөдөр бол Полигийн төрс өдөр. Ах дүүнэр түнд бэлэг болгож дусдан том байшин авч өгдөг. Поли хитрхий том байшин анхаарат гайхсанда ямар сайхан байшин бэ? Энэ бидний юм уу гэж асуухад Томи түнд үгүй энэ бол чинийх гэж хариулдаг. Үүний дараа бусдын гарс Томи Политэй тустай ярилцсан. Чиний залуудаа бусдад алдсан хүүхдүүдийг чинь би хүн амьтнаас асууж сураглаад олох боломжтой болсон. Харин үүний хийхэд надад чиний зөвшөөрөл хэрэгтэй байна. Ингээд л затансан газраа маажуулсан Поли дуртай нарахгүй түнд зөвшөөрлөв. Нэгдүгээр бүлэг дээр хуваараа бизнес эрхлээд байсан нэг хүүхэн байсан шүү дээ, тийм ээ. Джонни дурлаад баг сууна гэдэг. Тэр хүүхний Томи өөдөнд татаад нарийн бичгээ болгоцсон. Заримдаа биологийнхаа хэрэгцээг хангадаг тийм өвлөвлөл болсон байгаа шүү. Лизигээс амьдрал ямар шүү байгааг асуугаад Уинстон Черчилл захаа бичээдэх гэж хэлнэ. Мэдээж өнөөх нь гайхах нь тодорхой. Кэмплийн түүнд өгсөн даалгаврын талаар захааны дүрдэх бөгөөд надад хэрэгтэй зүйл бол гадагш экспорт хийх худалдааны лицензгээд хавсарч байна. Энэ захааг нь хурал дээр уншиж үзээд шийдвэр гаргадаг үзээтэй ахнар түүнд лицензээ нөхөхөөр шийдвэрлэнэ. Гэхдээ зөвхөн нуус даалгавар явж байх үед тэр лиценз нь хүчинтэй. Томас Шелби энэ харагдаж байгаа эмэгтэй дэр ирж Полигийн хүүхдүүдийг асуув. Энэ эмэгтэй хөргий ямар ч бураг үлдээ зүгээр л үрчилж авсан ээж нь. Тэгэл би түүний наах зах нь байгаа юм аа. Дүүгээ авах гэж ирлээ гэхэд мэдээж эмэгтэй уурлаа. Энэ хооронд Майкл юу болоод байгааг мэдэх гэж ирэхэд Томи түүнд жинхэнэ нэрийг нь хэлж чамайг төрүүлсэн ээж чинь чамтай уулзахыг маш ихээр хүсч байгаа гэд яваад өгдөг. Энэ хооронд нэгдүгээр номын ах Артур өвчнө хөдлөөд цуг бокс тоглож байсан залуугаа цодоод алчдаг. Толгой дотор нь юу болоод байгааг тайлбарлах гэж оролдоно. Кэмпбелл цагдаагийн дарга дээр ирж чи одоо сахиусан тэнгэрүүдийн талд орох бол чамайг Шелбигийн гэр бүлээс хахуул авдгийг хүн болгон мэднэ. Дахиад нэг л удаа алдвал хоёр мөрцөн алдлаа гэж ойлгоорой гэж зүрдүүлнэ. Полигийн хүүхдүүдийг Томас хаан багыг тодорхой болгосноо түүнд хэлнэ. Охин ч 10 хэдэн насандаа хүнд өвчнөр нас орсон юм байна. Харин хүү Майкл ч энэ дэс холгүй хиндэг газар амьдэрдэг гэж
түүнд хэлж өгнө. Ахтуун нар дэлб шалгуулсан паб ачцныг юм сэргээж нээлтийн ажиллагаа зохион байгуулна. Артурын сэтгэл санааг жаах өөдөн татхын тулд Фин түүнд Улаанбаатар гүрэл шар тустай холиод хамрлан гулгуулчих. Хар тамхил гэсэн үг л дээ. Үүний дараа энийгэл юу ч болоогүй юм шиг нээлтэн дээр хүрээд ирнэ. Үүнийг нь мэдсэн Томас ахаа наач морин дөгдөг зүйлстэй уралдааны дараа яадгийг нь харсан биш дээ битгий хэтрүүлээрэй гэж сануулдаг. Нөгөө нэгдүгээр бүлэг дээр тагнуул хийгээд байдаг Грейс гээд хүүхнээс Томид захиа ирсэн ч түүнийг нээж үзэлгүйгээр шууд шатаачихна. Эйдач нээлтэн дээр хамаг байдгаараа гойчсон хүрээд ирнэ. Ахтуунараас аль болох холт байж хууль бус зүйлтэй орооцолдохыг хүсдэггүй тэрээр гэр бүлийн уур амьсгалаа татгалж үлдэх хүсэлтэй иймэрхүү уулзалтанд ирдэг гэхүүдээ. Гэхдээ мэдээж одоохондоо. Поли ихчдгийг мэд мэдж хүүгийнхэн талаар ярилцах гэтэл тооч байгаа. Чим бахгүй нэг залуутаас итгэнэд алга болж өгнө. Яг тэ эмгтэн хүн сэтгэл санаагаар унтсан үйн дарчгүй юу? Тэгээд маргаа шөглөөний шартчихсан гэрээ чиглээд алхаж байсан чинь хаалганых нь хажууднаг бацаа. Би Элизабет Грей гэдэг хүнийг хайж байна. 17 дугаар байр гэсэн. Гээ зогсож идэг. 3 дугаар анги. Инспектор Честер Кэмпбелл цагдаагийн даргаыг дуудаад надад энэ хотод төр хоноглох газар хэрэгтэй байна. Лондонгоос байнга найс цаашаа сүүлийн үед их явах хэрэг гарна. Тиймээс чи нэг арга бодох уу да гэхэд та нөгөө Аз биеийн үнэлэгч хүүхэн дээр очиоч. Тэгсэн чи мэдээж уурлаад чи надаар тоглоод байна уу? Тавлаад байна уу? Педам байна. Олон юм ярьж хилээ тайруулмаргүй байвал эндээс хурдан зайл гээд гарна. Үүнтэй яг нэг цаг дор сарвчанда бэрэтгдэх залуучууд манд папда суугаад сонгон шалгаруулалт зохион явуул. Яг өмнө нь гинт хэрэг толбогдож байгаагүй хүн болж аваад дүндээ өөрсдийнхөө хэрхийг дохох гэж байгаа хэрэг. Цагдаанч мэдэж байгаа энэ залууч гэсэн мэдэж байгаа болохоор зүгээр л хөлийг хуурч байгаа жижигхэн трюк гэж ойлгож болно. Хэд хоног суугаад хэдэн цаастай болох хэлбэр харах. Поли хүүтэйгээ уулзаж гэр бүлийн талаар ярилцсан. Артур Джон хоёр гаднаас пиу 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 гэж усан буугаар байлцаар орж идэг. Майклыг орж хараад тэд нар хоорондоо танилцсан. За дараагийн кадрт Томи Иврэчүүдэд амсан 100 залуучуудаа бүрдүүлэхийн тулд нэгдүгээр танд оролцож байсан. Туршлагатай ирсийг хөсөлж эхэлдэг. Түүний хамгаалалх хүн бол энэ залуу. Полигийн хүү гинэс гэрлүүгөө явахгүй би энэ та нартай зүг байж болох уу гэж асуудаг. Томи мэдээж түүнд ахын дүү одоо арай л залуу байна. Өргөж авсан ээж рүүгээ залгаад хамгийн ихний гал дээргээр очлоо гэж дамжуул. Би ч юм тоолгононы мөнгө өгнө гэхэд Майкл эсэргүүцээр байгаад Бирмингемд үлдэж чаддаг. Томигийн явуулсан 100 залуу Альфи Соломонс дээр ирж нарийн бовны цэгт нь ажилд орно. Олон хүний дунд нэг ам нь ангалдсан нөхөр Соломонстой тоглоом хийж эхлэхэд Альфи Соломонс дүүн дээр дөхөж ирээд шогч залуугийн хажуудах нөхрийг нам зохиж унгаагаа дахиад нэг л үг амнасаа унгавал өвнөөс долоондор юм чамтай тохиолдох болон шүү гэж хэлнэ. Поли хүүдээ шинэ байраа танилцуулна. Артур Пабдо сууж байтал гаднаас нэг хүүхэн гинт цэнэгтэй буу байраад ороод юм. Үхтлээ зодуусан хүүгийнхээ өшөөг авахар ирсэн өв гашуудаа тултлаа авцсан нэг юм хэрэгтэй. Чи намайг алах гэж байгаа бол цээж рүү биш. Шууд толгоор өнлөх хэрэгтэй гэж түн санаал. Кэмбл шинэ хоноглох газраа ховцоонороо авчирч тавиад агаар амьсгалах санаатай гадагшаа гардаг. Нэг хөлөө нөгөө хөлөөрөө жирчсэн ингэ явж байтал түүнтэй Томи таарч уулз. Өгшөө чиний амьдарч байгаа газар чинь төвтэй гарсан биеийн үнэлэгч хажуу өрөө шүү дээ. Нэг цагийн үйлчлэгээтэй байр ямар шоо нөхшөө гэж яхан цаашлал. Орой болоход Кэмплийн толгооноос төвтэй гарсан хуваарэ бизнес эрхлэгч эмхтэй юрдөө сууж гарсангүй. Түүнийг дуудаж 2 мөнгөн зоос шидэд алив тайч гэсэн чинь өнөөгч нь гинт хуучин ажилда санаач битгэрсэн сэтгэлээрээ ингрихэ довчгсэт татна. Нөө гинэ царайтай гим төрөх толбогдож байгаагүй залуу тохиролцсон ёсороо шоронд орно. Гэтэл Сабини түүний эртээ сарвчд бойстэй хамтардгийг мэдээд явуулын бацааныг цааш харуул гэж тушаагаад дараа нь шэйлбиг алахар төлөвлөлдөг. Хөөхий юу ч мэдхгүй бацааны камерт хоёр том битээ залуу орж ирснээ хоолоог нь яг л хон шиг хэрчиж орхино. Камерын хамтрагчаар Томи дүүг дайлгаж танаа залуус бүгд ингэж өөхөх болно. Эртхэн ирж өвдөг дээрээ сүгдөө гэж сануулд. Мэдээж юм уу мэдээ сонсон Томи гэр бүлийн хурал яаралтай зарлаж Сабинигээд Итали пиздата өчрөө олохгүй бол болохоо байлаа. Арай л давраад байна гэхэд бүгд чивэр авир хийцэн. Үний хайжгаар бас морь авмаар. 2.16 их майдар. Энэ яриг сонсон Майкл ээжээсээ би тэдэнтэй зог явъя л да гэж гуйж өгнө. Бөгсөн захтансан бацаа хэсэг шаналгасны эцэс Полигоос зөвшөөрөл авд. За тэгээд дээд зиндааны баячууд, зэхэднүүд оролцдог дуудлага худалдаанд шалбагнаас дөнгөж гарч ирсэн буута бацаанууд бибид ингэж болохгүй, тэгжж болохгүй, архтар сууваа, шүс нусаа хамаагүй аяад байваа гэсээр окшн дээрээ ирцгэн. Хүүхэнтэй холбоогүй нэг ч сцен энэ кинонд байхгүй болохоор мэдээж энэ бүсгүйг Томи олж харна.
Гэхдээ бид нар морь харах гэж ирсэн болохоор хүүхэн гүлрэх гэж ирээгүйгээд толгоо дотор өөртөө ярилцаад наймаагаа эхэлдэг. Хүүхэн зүгээрч нэг хөөрхөн байгаа зогссонгүй ээ. Хөөрхөн чичгтэй. Ийм гоё кинондэр нэг аттайхан хүүхэн мөнгөөр зодод. За тэгээ Томигийн тооч гэсэн морь гарч ирэхэд нөгөө нүдэнд нь өртөөд байсан мадмазел бас тэр морийг авчих санаатай үн хайлцаж эхэлдэг. Тооцоолсон мөнгнөөс хоёр дахин үнэтэй авсан Томи касн дээр нөгөө хүүхэнтэй бас таарна. Намайг мэй гэдэг. Хэрвээ морины сайн багш хэрэгтэй бол надтай холбогдороо гэд нэрийн хутсаа өгнө. Ирсэн зорилгоо биелүүлчихэд гарах гээд явж байтал манай залуусыг отолтонд оруулсан байдаг. Тэд бүгдээрээ эсмэнд гэрте ирснээр кино дуусан. 4-р анги. Томас Шелби Честер Кэмпбелтэй хийх нууц уулзалтанд ирнэ. Гол зүйлээ ярих гээд өрөөрөө ортол Ирландын армийн хоёр төлөөлөгч сууж байна. Нөгөө хоёр нь баг Томид дарга юм шиг тушаал өгч нэг хүнийг цааш нь харуулах гэхэд манай хүн шууд л уурлаж зайл пистануудаа гээ гараа авчихдаг. Бид 60-аас нь зуул цайтай нохо шиг Кэмпбел гарч ирээд нөгөө худалдааны лицензи чинь хураачих шүү гэж жаахан дарангуйсан маягтай хэлдэг. Харин тэр эргэж ирээд наад хоёр гүйлгч нь тагнуулуу ч үдээ. Ойлгохгүй байна уу? Таг нуул гээд байна. Гэт нөгөө сахиалгын аваад яваад өгнө. Нэгдүгээр ном яхаа энэ үеэр Сабинигийн клуб руу залуустайгаа дайрч ороод бүгдийг навсоодно. Эрхлэгч гээд хөөрхий гэмгүү нэг нөхрийг носнол мэстэй нь хойлож намайг энтхий эзэн гэж хэлээдх. Гэл загнаал зогсоод байна. Майкл Боцан Shelby Limited компанид нэгтлэн бодгчоор ажилд орё гэж Томи дээр ирнэ. Би 10 жилдээ математиктаа сайн байсан. Асуудал гарахгүй байхаа авчльтаа гэж гуй зарна. Томид энэ яриа нэг таалагдахгүй байгаа болохоор ээж үгээ залах хэрвээ тэр зөвшөөрвөл ажилд авъя. Мэйбүсгүй Томигийн бооцоо хүлээж авдаг офис дээр түнтэй уулзна. Гэртэ байгаа юм шиг тухлаараа ихэд Мэй хариуд нь энэ хотод намайг анх хүл тавихад хүн болгон хонь харсан чон шиг барьж ичих гээд байсан. Чамтай уулзах гэж байгаагаа харин тэдэнд хэлэхэд би чон болж тэд харин хонь болсон. За тэгээд үнтэй авсан ирлээс морилгоо очицгоно. Мэй өөрөө ч энэ морийг шохоорхоод байсан. Тэгээд эзэн нь ч гэсэн дажгүй залуу болохоор хинтэнч юу ч хийсэн харамсахгүй болохоор дуртай ирчгээд байгаа нь энэ буй за. Одоо манахаар бол Томсын үе ач нь Мэй болсон хэрэг. Тэр хоёр мориндоо шин нэр өгч түүний Грейси Нуус амраг гэж дуутаарвалдаг. Үндэ бол Грейси Нуус гэж дуутаарвалд. Холи Грей хүүгэн гэр бүлийн бизнест оруулаагүйгээс болж жаахан тийлт авчихсан ч Томитэй хилэлцэр хийж хүүгээ ажилд оруулдаг. Майклын төрс өдөр болоход гэр бүлийн толгоологч түн цаг бэлэглээд ажилдаа битгий хоцроорой мангар цабана гэд түүнийг ажилд авснаа хэлдэг. Ахтус дөрвөлхнээ уулзаж дараачийн нүдлээ ярилцсан. Америкт хуура хуульгээд алхах хоолыг үр үнцээр нь хоригдсан зүйл үйлчилж байгаа учраас ахтус чанартай виски үйлдвэрлэж эрэлттэй зах зээлийг зорьцоход. Яаж хууль хяналтынхныг аргалах вэ гэхээр Черчиллээс тэдэнд олгосон худалдааны лиценз байгаа юмсан ч тиймээс хилдээр шалгахгүй өнгөрүүлдэг. Томи ах дээр ярьж ажил хэрэг ямархуу байгааг асууж данс тооцоогийн нэг нүднийхээ болонгаар гүйлгэж харна. Энэ хоёрын сууж байгаа клуб Сабинигаас дээрэмдэж авсан клуб байгаа юм. За тэгээд их хэмжээний мөнгө дутаж байгааг Томи мэдээд яасныг нь асуухад жижигхэн шилттэй хамраараас ордог цагаан юмд үрцсэн юм а гэж хэлнэ. За бро дахид чим юм миний нүдэнд орвол чамайг Джоноор солих шүү гэд яваад. Энэ хооронд Альби Соломос Сабинитэй уулзаж байна. Энхийн гэрээ байгуулж түр гал зогсоох хилцэл хий. Энэ хурал дээр тэдний ярилцсан гол зүйл бол Peaky Blinders гэд Пестануудчин чиплэрийг завгүй байх хооронд бүх бизнесийг гартаа оруулсан байна. Тэд хамгийн баян хамгийн хүчтэй нь болсон байна. Тэгээд Бритэд залуучуудын эсрэг нийлж тэмцгээр болно. Томи уяач хүүхэн дээрээ ирж нэг оронд ордог. Майкл шинэ ажилдаа орчихсон бүх зүйлд сэтгэл хангалуун сууж байна. Хамт ажилтдаг Боржаал түн дээр ирээд орой ажил тараад хажууд байдаг пабор. Огтуу ч их орж гарддаг дайжгүй газар байгаа гэж хор цацна. Орой тохирсон ёсороо хоёр залуу хүү паборж виски захиална. Гэнэт нэг даруйхан царайтай мөртлөө сонин замтай пижда ирсэнэ. Би хар гаргийн бор залуутай нэг баар нь суумааргүй байна гэж хэлээд зодон гарга. Бармен залуу тэдэнд наа шар үстэй хүүчин полигийн хүүчтэй гэж хэлэхэд тэд нар бүгд бөгсөн дээрээ суусан. Хоёр бацаа өөрсдийн нутагтаа ирээд ахトゥу нартаа юу болсныг дуулахад Артурын өвчин хөдлөд гарч яваад тэр пабигийн шатааж орхидог. Кэмбл Томитой дахиад уулзнаа. Томи түнд миний хийх ажил их аюултай. Хэрвээ би үхвэл чийч гэсэн цуг өхөн шүүгээд зайлаад өгнө. Эргэж ирээд нөгөө шаргал уст хүүхэн рүүгээ залхатал нөхөр нь уцын аваад байна. За 5 дугаар анги. Еврей Итали 2 тохирсон ёсороо бүх шэлбинүүдээс алхаар шийдэн. Альфи Соломос манай 1-р номын ахыг дуудаж авчираад хүн амны хэрэг дохож цагдаад барьж өгдөг. Сабинич гэсэн тэдний бүлгийн бүх хүмүүсийн нэг нэгээр нь хорооч алдсан клубэ эргүүлж авна. Майклич гэсэн цагдаад барьж өгдөг. Томи нөгөө уяач хүүхнийдээ байж байтал уц дуугарч бүх мэдээг түнд хүргэн. Хэлэлцээр зөрчсөн Кэмбл дээр ирээд Пестам нь хойлоо тохирсон байсан биз дээ. Яагаад хэлсэн ярьсандаа байж чаддаггүй гүлгвэ гэхэд Артур ах чинь
хүн амьны хэрэгээр шорон дүүжлүүлэх өдрө хүлээгээ тэмдэж байна. Их чин чин хөө пап шатаасан хэрэгээр ялав. Яагаад гэвэл чи миний үгэнд орохгүй байгаа болохоор энэ бүхэн бидний тохиолдлоо гэж хэлдэг. Хамаг хийгээ Кэмпбелл руу шахаж байгаад оффист доо ирсэн чинь Том Хэрэг Грейс гээд түүхэн залгадаг. Нэгдүгээр бүлгийн хүүхэн. Энэ хоёр бибидээ одоо хүртэл хайртай болохоор тэгж байгаад ажил төрөл гайгүй болохоор уулзахаар тохиролцдог. Эхдүү гур уулзж байна. Вискиний үйлдвэрийг нь зогсоож, паб, ресторануудыг нь Соломонс болон Сабини хоёр хуваагаад авчихсан. Поли хүүгээ сурглаж Кэмпбелл дээр хурж ирнэ. Надад таны хүүг суллах бичиг байна. Би үүн дээр зөвхөн гарын үсгээ зурхад л хангалттай. Гэхдээ бүх зүйлд үн гэж байдаг. Ингээд нэг хөгшингэр нэг хөгшин эмэгтэй хувцсыг тайлж эхэлдэг. Маргааш өглөөнөд Поли хүүгээ шоронгоос тосч яваад үг солих гэтэл хүүн би таны юу хийснийг мэднэ гэд ганцаараа яваад. Томи Грейс хоёр болцсон газар уулзнаа. Ганц хоёр хундаг юм уугаад ил галны дэргэд сууцгаа. Ярэ хөөрэ нэг л таарахгүй байгаа ч гэсэн хосууч хөтлөлцөд Чарли Чаплиныг үзэхээр гарцгаадаг. Сексид сэтгэлээ бийсээ тайвшруулад хизээ буцах вэ гэж бүсгүйгээс асуув. Джон өнөө маргаашгүй дүүжлүүлэх гэж байгаа ах Артур дээрээ ирнэ. Таныг эндээс гарах болноо тайвшир өндөндөө л тавьж болтгүй юм шүү ахаа гэд яваад гэн. Машины жолооч тамхилгаар зогсон харин цагдаа түн дээр ирж эндээс зөө алхгүй л өмнө гэж байх оронд Джон Артур нь торч очоод хиний чимбэ байрлууд эсрэг бөмбөг шидэж орхин. Томи Кэмпбелл хоёр дахиад л уулзна. Эхнэр нөхөр хоёр шиг. Найз залуу бүсгүй хоёр шиг. Үерхэж байгаа хосууч. Томи түнд би дааж авсан хэрэгээ өөртөө тохиромжтой үдээл хийх болно. Саад болоод олон юм хуцаад байлгүй. Үзэгчийн суудлаас зүгээр л хараад байж бай. Хаана хизээ гэдгээ би чамд хэлэх болно. Хоёрдугаар бүлгийн төгсгөлийн анги. Томас Шелби гэрээслэл бичээд сууж байна. Ажил хэрэг бүтлгүүдэж хэрвээ тэрэвхүл энэ захиаг задлах юм байна. Хин захиалагч, хин гүйц итгэгч, ямар ямар альбан тушаалтан холбоотой вэ гэд хэргийн бүх зүйлийг детаалчилж мэдсэн нотлох баримт. Үүний дараа Альфи Соломос гээд еврей навш руу очих юмаа. Энэ үеэр Артурыг шоронгоос суллах бөгөөд гэрчүүд бүгд өөрсдийн мэдүүлгээд татаж авсан гайхамшигтэ үйл явдал болсон байна. Томи туслахаа тэдний гадаа үлдээгээд нарийн богны цэх рүү орно. Тэгснээ гинэ замдаа үдээсээ үдэж хальт суудаг. Артурыг суллахад Соломон шиг хүмүүс мэдүүлгээ буцааж авсан болохоор Томи түнд өөрсдийн бизнесийн ашгаасаа 20% өгөхөр болдог. Соломонс шунлын сэтгэлээр 100% гэж муухай мишээд. Томи түнд хэрвээ би энд өгөхөл гадаа байгаа миний найз дөрөвний миний суудаг газар тавьсан дэсрэг бүмгийг дэлбэлэх бол. Тиймээс хоёулаа 30% дээрээ тогтгийгээд тэндээс амт мэд гардаг. Поли хүү дээрээ ирж бат түлийн сейфэнд байсан мөнгөний талыг санал болгоход хүү мэдээж үгүй гэж хэлдэг. Энэ үе Честер Кэмпбелл нохоо зангаараа 3 Ирланд алуурч хөслөө Томас Шелбиг устдаг. Чадахгүй бол би та гурыг өөрийн гараараа ална гэд нэг тийм хүнд шантаа шаасан зүгээр ч юм ярь чадахгүй золбин цагтаа зангаргаад зогсчихин. Залуусаа урдаа зогсоогоод өнөөдөр юу болох талаар нэг нэгэнгүү Томи тетэн тайлбарлаж өгнө. 3 цаг цагдаа нар бүгд өөрсдийн эргүүлийн байран дээр байхгүй. Яагаад гэвэл хэн нэгнийг хамгаалахар тэдээ гүйлдэж байх болно. Тиймээс дуртай бууга аваад Сабинигийн бооцоо тоглоомын газруудыг дээрэм дэцгээ. Хоёр гартаа чадах чинээгээр авцгаа. Тэр хүнд харуулад байдаг лицензийг энэ ч гэсэн шатаагараа гэж хэлнэ. Ингээд уралдаан болох газарт ирж морио нэг тойруулж харчгаад мейте ганц хоёрыг солино. Хоёрдугаар сизон эхэлснээс хойш тоочгсон байбол энэ хүн түүнийг Расл гэдэг. Яг байрлалаа аваад гитэж байтал Грейс түүнээр ирж би жирэмсэн энэ бол чиний хүүхэд гэж хэлдэг. За тэгээ нарийн бичиг хүүхнээ нөгөө Раслыг овчгоог нь босгоод нэг тийш нь аваад яваа. Раслыг овчгоог нь босгоод нэг тийш нь аваад яваа. Өөр яриа байхгүй гэхэд хүүхэн хөөх болตก газаргүй болохоор за тэхэстэй гэдэг хүндтгэн шийдвэр гаргав. Хүүхэн жиймэрхүү ажилда бакалавртай болохоор Раслыг дагуулад явчихдаг. Цагч давчуу байгааг сануулж инспектор Кэмпбелл Томитой уулзсан. Томи алах хүний хаана байгааг нь мэдэж байгаа ч орох гэтэл үүдэн дээр нь 3 цагдаа зогсож байна. Тойрхоос өөр арга байсан. Тойрч ороод буудах гэтэл гайтай буунд гацна. Буунд уу гарахад бүх цагдаа нар тийшээ гүйлт. Төлөвсөн ёсороо Сабинигийн бооцоо авч байгаа газруудыг төвөггүй дээрмэд. Томи италчуудын боос Сабинитэй уулзж байна. Бүх хийсэн зүйлсээ ярьж таашаал авна. Яг манай хүнийг уурандаа буутах гэтэл гаднаас цагдаа нар орж ирээд манай гол баатрыг авч явдаг. Грейс жирэмсэн болсон Томиг хүлээж байх. Тэр акшнд Мэй хурж ирээд ганц хоёр өмнөөлтөж байсан зүйлсээсээ хуваалцсан. Кэмпбелл баярлсан сэтгэлээ барьж чадсан байх тэр үед Поли түн дээр гар буу бариад түрээд ирнэ. Буутаж чадна гэдэгт нь эргэлзэж өмнө нь хийсэн кексний тухай ярьж дуугүйг нь хүргэж байгаад хян байдаг газартаа сумны нүхтэй болдог. Томи нөгөө хөлсний алуурчтай баригдсан байна. Ухсан нүхний хажууд очоод өвдөг дээрээ суу гэж хэл. Гээд үхэлдэ бэлдээд сүүлчийн амьсгаагаа авахд. Одооноос эхлээд Уинстон Черчилль танд өөрийн биеэр тушаал өгч байх болно гэж
тэр түнд дамжуулдаг. Офис дээр гэж ирээ, зүүдэндээ үнэлчилж байгаа майклыг олж ан. Хоёрдугаар бүлгийн төгсгөл Томи би удахгүй хөрмө хийнэ гэд дуусна. За, цаг гаргаж сонссон та нартаа баярлалаа. Кино суглаан загал байсан эцэг 1-р анги тодорсон. Удахгүй гоё киноугаар гоёо гэх чинь уулзцай. Баяр та.